сургуулийн 5-р ангийн хичээл орж байна. Багш хүүхдүүдийг нэрээр нь дуудан босгож, гэрийн даалгаврт өгсөн бодлогын хариултыг асууж байлаа. За, өчигдөр гэрийн даалгаврт өгсөн бодлогуудын хариу хин хэлэх үү? За, саруул 3-р бодлогын хариулт. X квадрат 4 багшаа. За, уянг 6-р бодлогын хариулт. X дээр нэмэг нь 5, тэнцүү Y дээр нэмэг нь 2. Сайн байна. За, сүхвээ 2-р бодлогын хариулт юу лээ? Энэ үед нэгэн сурагч хөвгөн болсон зогссон боловч нэг ч үг хэлэхгүй байх ба ангийн хүүхдүүд мөн л чимээгүй түүнийг харна. Сүхвээ, чи яагаад гэрийн даалгаврт өгсөн хичээлийг хийдгүй юм бэ? Хичээлийн дараа үлдэж уулзна шүү. За, хүүхдүүдээ, өнөөдөр хичээлд оръё. Сүхвээ, чи сүүлийн үед яагаад хичээлд итгэхгүй болчихвоо? Багш нь чамайг ойлгож байна л да. Ээжийгээ алдах үнэхээр хэцүү гэдгийг. Гэхдээ одоо чи зөвхөн урагшаа харж өөдрөг зоригтой амьдрах хэрэгтэй шүү дээ. Хичээлдээ сайн шамдах хэрэгтэй. Эмийг чинь би гайгүй юу? Сүхэ ярилцахад бэлэн биш байгааг багш эмэгтэй анзаарлаа. Багш эмэгтэй амралтын нэгэн өдөр Сүхэгийн гэрийг зөрин явлаа. Хүүчин модон хашааны хаалган дээр ирээд хаалгыг нь хит хүч тэмдлээ. Хаалганы цаанаас хижээл насны нэгэн эрэгтэй гарч ирэн ямар хэрэгээр яваг нь асуулаа. Сайн байна уу? Би Сүхэгийн багш нь байна. Гэрийнхэнтэй нуулзах гэсэн. Сүхэ өөрөө байгаа болов? Аа. Сүхэ сая ус авахор хот руу явлаа. Ээж даралтан жахаа ихсээ тэмдчихсэн байгаа. Би наах захна байна. Надтай уулзах болно шүү. Та яг ямар асуудлаар явж байгаа юм бэ? Цаа чинь хэрэгтэй үгтэй чихаа юу? Гүйгүй. Сүхэ сүүлийн үед хичээл намдаа жаахан тааруу болоод байна. Гэрийн даалгавраач бүр хийхээ байлаа. Та ер нь энэ талаар ямар нэг юм мэдчихэж байгаа юу? Тийм үү. Мууц солигын турсхийн нэг хуулаад өгье л дөө. Хойд миний чүгэнд бас орохгүй байгаа мөө саадаг чинь. Ээжигээ өнгөрснөөс хойш нэг том толгоо гаргаж хаал гадуур тэнэд гэр орондооч үлдэхгүй байгаа юм. Гайгүй чамаг би нэг сурах цаг нь болж илдээ. Гэхдээ та гэхдээ хүүхдтэй ийм маягаар харьцаж хүмүүжүүлж болохгүй. Тэдэнд чинь зөвөр хэлж ойлгуулах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ тэгэд ч Сүхэгийн хувьд сэтгэл санааны хүнд байдалтай байгаа шүү дээ. Тэгэд ийм байхад нь толгоог нь илээл сууж явах хэрэггүй. За, би өөрөө ч бас олон нялхан ойтон хүүхдтэй хүн. Эднийг бас хүний зэрэг түрэх гэж заа сургаж яваа эцэг хүн байна. Адилхан загна хүйдэн загнаж ойлгуулж л байна. Хүний хүүхдгээд илүүд үзээд байгаа юм өрөөсөө алга байна. Та өөрөө багш хүн шүү дээ. Хүүхдтэй харьцах хэцүү л байгаа биз. Хичээл намаан ойлгохтойхан заа мэдвү. Бидний амьдралыг заахч яамаа байна зүгээр. Ирэхдээ ингэж хэлээд хаалгаа тас хаалаа. Багш эмэгтэй буцах замдаа тэрхтээ ус төрсөн Сүхэтэй таарлаа. Сайн уу Сүхэ? Усаа аваад явж байгаа юм уу? Багш нь сая танахаар ороод гарлаа. Эмийг чинь дарлж яхах гэсэн юм уу? Танай нагад цавтаа уулзсан чамаг өгөнд нь орохгүй байгаа гэдэн лээ. Чи тэгэд байгаа юм уу? Гэхдээ Сүхэ, чи багшаасаа нуух хэрэггүй. Чиний амьдралын талаар багш нь гадарлаж байна. Чамайг муу хүүхэд биш гэдгийг би сайн мэднэ. Гэхдээ гол нь чи үннийг хэлэх хэрэгтэй. Багш нь чам тусалж чадна шүү дээ. Сүхэ сэтгэлээ барьж дийлэлгүй уйлж багштай бүх зүйлийн талаар ярилаа. Тэрээр өнгөрсөн намар ээжигээ өвчнөөр алдаад эмээтэйгээ үлдсэн бөгөөд нагац зах нь Сүхэ эмээ хоёрыг харж хандах нэрээр хашаа байшинд нэрж суусан юмсан чи. Ирсэн цагаас хойш нагац зах түүний эхнэр хоёр Сүхэг гар хөлийн үзүүрт зарж элдвэр хэлж загнаж зодхоллоо. Сүхэ гэр орондооч орхоос дургуун хурч гадуур найз нөхөдтэйгээ дэмитэнэж хичээл нумарч сонирхоо болсон талаараа багштай нэгд нэгэнгүй хэлжээ. Багш эмэгтэй гэрте ирээд Сүхэ хүүд хэрхэн туслах арга замыг хайсны эцэст утас зөхөн 108 дугаартай залган Сүхэ хүүгийн талаар мэдээлэл өглөө. Байна уу? Хүүхдийн тусламжийн утас 108 таныг сонсож байна. Аа, 108 уу? Би сурагчийнхаа талаар мэдээлэл өгөх гэсэн юм аа. Манай нэг сурагч хүү бүтэн өнчин. Тэгээд нага цах нь тэр хүүг зодож дарамтлаг бололтой юм аа. Хичээл сургуультаа дургу. Ер нь олон асуудал байна л да. Ээж нь нас ороод удаагүй болохоор сэтгэл санааны хямралтж орсон. Хинч хайрахгүй хүүхд болоод байна. Энэ хүүд яаж туслах арга замаа хайгаад болдгүй. Ийхүү багш
хүүхдийн утас 108 дугаарт сөрөгчийнхээ талаар мэдээлэл өгснөөр 108 утас асуудлыг тэмдэглэн авч багшид зөвлөгөө өгөн хүүхэд хамгааллын багтай шуурхах хамтарч ажиллан сүхэйхэн асуудлыг цаг алдалгүй шийджээ. Таны мэдээллийг хүлээн авлаа. Бид холбогдох газруудтай холбон зуучилж шуурхах арга хэмжээ авах болно. Мэдээл өгсөнд баярлалаа. Түүнийг хамгаалж дэрэгдэн хорооны нийгмийн ажилтан, хэсгийн цагдаа, сургуулийн нийгмийн ажилтан, хорооны засаг дарга, өрхийн эмч, аймаг дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн газрын ажилтан гээд хүүхэд хамгааллын олон хүмүүс байдгийг багш болон сүхэхүү мэдж авлаа.